Улсын их хурлын дарга, Улсын их хурлын эрхэм гишүүд ээ. Мал аж ахуйн салбарыг эрсдэлээс хамгаалах, гол нэрийн бүтээгдэхүүний хангамж, нийлүүлэлтийн тогтвортой байдлыг хангах, нөөцийг нэмэгдүүлэх, нийлүүлэлтийг тасалдуулахгүй байж өвөлжилт хаваржилтын хүндрэлийг даван туулах зорилгоор Монгол Улсын их хурлын 2024 оны 4-р сарын 19-ны өдрийн чуулганаар гааль албан дотроос чөлөөлөх тухай хуулийг хэлэлцэн баталсан болно. Гааль албан дотроос чөлөөлөх, мал амьтны тэжээл, тэжээлийн нэмэлт, улаан буудаан гурилын жагсаалтыг засгийн газрын 180 дугаар тогтоолоор мөн баталсан. Энэ хүрээнд улаан буудаан дээд болон 1-р зэргийн гурил, 9 нэр төрлийн мал амьтны тэжээл, тэжээлийн нэмэлтийг гааль албан дотроос чөлөөлсөн. Хуулийн хэрэгжилтийн хүрээнд гурилын импортын гааль албан дотрыг чөлөөлсөнтэй холбоотой хилийн боомтуудаар орж ирж байгаа гурилын хэмжээ эрс нэмэгдэж, жилийн эцсийн байдлаар нийт 64.2 мянган тонн улаан буудаан гурил буюу Сэлэнгэ аймгийн Сүхбаатар боомтоор 35.9 мянган тонн, Баян-Өлгий аймгийн Цагаан нуур боомтоор 14.1 мянган тонн, Увс аймгийн Боршоо боомтоор 10.3 мянган тонн, Сэлэг аймгийн Алтанбулаг боомт, Завхан аймгийн Арцуур боомтоор 3.9 мянган тонн улаан буудаан гурилыг Оросын холбооны улсаас тус тус импортлсон байна. Мөн 2025 онд гарснаар эхний 4 сарын байдлаар нийт 17.1 мянган тонн улаан буудаан дээд болон нэгдүгээр гурилыг Оросын холбооны улсаас импортлоод байна. Мал аж ахуйн салбарын өвөлжилт, хаваржилтыг эрсдэл багатай даван туулах шаардлагатай мал амьтны тэжээл, тэжээлийн нэмэлтийг 24 оны жилийн эцсийн гүйцэтгэлээр 65.2 мянган тонн буюу өмнөх оны мөн үетэй харьцуулахад хоёр дахин их тэжээл импортлсон байна. Энэхүү нөхцөл байдал нь стратегийн хүнс болох улаан буудаан болон гурилын үйлдвэрлэл, нийлүүлэлтийн сүлжээнд оролцогч талуудын үйл ажиллагааг тогтворгүй болгож, тэдгээрт хийгдсэн хөрөнгө оруулалтын үр өгөөж үнэгүйдэх зэрэг эдийн засаг нийгмийн олон сөрөг нөлөөг дагуулж болзошгүй болоод байна. Иймд хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний хангамж, нийлүүлэлтийн тогтвортой байдлыг хангах, мал аж ахуйн салбарыг эрсдэлээс хамгаалах, нөөцийг нэмэгдүүлэх, нийлүүлэлтийг тасалдуулахгүй байх зорилгоор мал амьтны тэжээл, тэжээлийн нэмэлт болон улаан буудаан гурилыг гааль албан дотроос чөлөөлөхөөр баталсан хууль зорилгодоо хүрсэн гэж үзэж буй учир гааль албан дотроос чөлөөлөх тухай хуулийг хүчингүй болсон тооцох тухай хуулийн төслийг боловсруулад байна. Иймд хуулийн төслийг хэлэлцүүлж шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.